Сайн байцгаана уу, би Байлаа. Өнөөдөр та бүхэндээ Солонгосын алдартай брэнд Chamos брендийг танилцуулах гэж байна. Энэхүү брэнд маань болохоор зэрэг онцлог давуу тал нь юу гэхээр зэрэг эмгэн хумсны найрлагатай. Энэ нь одоо Монголын цаг агаарын маш хуурайшилттай нөхцөлд охид бүсгүйчүүд маш хуурайшдаг учраас одоо үүнээс үүсэн одоо асуудлууд маань ил үрчлээс нөсөө толб сэвх гэд маш их асуудлууд гарч ирж байгаа. Тэгэхээр зэрэг энэ асуудлуудыг шийдэхэд энэ брэнд маань маш тусалдаг. Арьсны гүнд чигшил өгч удаан хадгалдаг гэдгээрээ маш давуу талтай юм бүтээгдэхүүн байгаа. Хүний биеийн онцлог болон арьсанд хамгийн сайн таарч шингэх биологийн идэвхтэй орц найрлагыг сонгон хамгийн сүүлийн үеийн техник технологиг ашиглан бүтээгдэхүүн нэг бүрийг чанарын өндөр шаардлагад нийцүүлэн үйлдвэрлэж байгаа Chamos Cosmetic компани нь 1992 онд байгуулагдсан ба зөвхөн арьс арчилгаагаар дагнан үйлдвэрлэлээ явуулж байна. Солонгосын гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн холбооноос чанар өндөр өгөөж гэсэн шагналуудыг авч байсан билээ. Мөн Солонгос төдийгүй Япон, Хонконг, Хятад, Америк гэсэн томоохон зах зээлд бүтээгдэхүүнийг гаргаж хэрэглэгчдийн таашаалыг хүртсэн өндөр эрэлттэй байгаа брендээр шалгарсан юм. Сайн байцгаана уу? Миний арьс маш их эмзэгэлтэй, улирал солигдож байгаа гэлэхүү одоо арьс маань их өнгө алдаж, хуурайч эхэлсэн. Тэгээд найзынхаа зөвлөлийн дагуу би энэхүү эмгэн хумсны бүтээгдэхүүнийг хэрэглэсэн. Арьсанд минь өнгө өгч маш их чийгшил өгсөн. Одоо сэтгэл ханамж маш өндөр байна. Эмгэн хумс орсон Chamos брендийн бүтээгдэхүүн нь эрсдээс хэд хуурай цаг агаартай Монгол орны бүсгүйчүүдэд хамгийн ихээр тарж байгаа ба хэд хэдэн нэр төрлийн бүтээгдэхүүнийг зөвхөн Монгол бүсгүйчүүдийн арьсанд тааруулан шинээр гаргаж байгаа билээ. За ямар ч гэсэн би сая бодолтой хийгээд тоглолтын хувцсыг өмсөөд дуусчлаа. Одоо нөгөө нэг тоглолттой байгаа учраас тайзны хүнд бодолт хийж байгаа учраас ерөөхдөө арьс маань амар их ядарна. Мөн дээрээс нь амар хуурайшаад өвчлөөдөх магадлалтай байдаг учраас би бодож ерөөхдөө Chamos брендийг хэрэглэж байгаа. Тэгээ би одоо ерөөхдөө хэрэглээд том удаагүй бараг сарч хүрээгүй байна. Тийм сар хүрээгүй ээжич миний нүүрэнд маш сайн үр дүн гарч байгаад нь би маш их баяртай байгаа. Түргэн хугацаанд миний сэх бас бүдэрсэж байгаа гэдгийг бас хэлэхэд маш их таатай байна. Тэгээд Chamos брендийн хамт олондоо маш их баярлалаа гэж хэлмээр байна.